Ард иргэдээ санал асуулга авахд одоогийн улс төрийн хүчинд доорх шалгуурт тэнцсэн шинэ хүмүүс хэрэгтэй байгаа гэдгийг илэрхийлж ирсэн юм аа. Улсын хурлын сонгогдвол ажил хийж улс орноо хөгжүүлэх зөв бодолтой хүмүүсийн олон нийт ийм хүн нэрлээд эхэлжээ. Үүн дотроос улсын хурлын сонгуулийн 71-р тойрогт ардчилсан намаас нэр дэвшигч Үлзий утгын Пүрэв Баатар нь дулааны захилгаан станцын мэрэгжилтэй. За Монгол улсын зөвлөх инженер, техникийн ухааны докторант хүү юм аа. Эрчим хүчний тэргүүний ажилд алтан гац. За хөдөлмөрийн гавьяаны улаан туй одонгоор мөн шагнагдаж байжээ. Эрчим хүчний салбарт 30 гаруй жил ажилласан Монгол улсын өмнөө барьдаг инженерүүдийн нэг юм. 66 нэр дэвшигчийг дэмжигчүүд уриалж зарлж байна гэж ойлгож байна. За энэ хүмүүсийг яагаад оруулсан бэ гэхээр нэгдүгээрт бол нам эвсэл үл харгалцсан. Хоёрдугаарт тойрог бас харгалзаагүй. За тэгээ гол нь нэр цэвэр ирч хүчтэй шин залуу хүмүүс гэдэг үүднээс нь хандсан. Хамгийн гол нь эдгээр хүмүүст итгэл хүлээлгээд ингэ ажиллах юм бол дур дурдын алдаа сахарлыг арилгаад олсон ололтыг улам хөгжүүлээд ингэж явах боломжтой. Энэхүү шинэ үеийнхний шалгуурт бохир улс төр тутгалдаагүй нэр цэвэр яс сурдахуунтай байх ёстой гэдэг шалгуурыг бас баримтласан гэдгийг дулгая.